Төлөөлөгч нар хурлын танхимд орж ирсэн байна. За. За, энэ сайн нэг хүн орж ирээд ийм оймснууд шидэж байна. Оймс юм уу юу? Чи одоо над руу шидсэн байх. Тийм боодолтой оймснууд шидэж байна. Юу хийдэг хүн бэ? Монгол Улсын Хурлын гишүүн байна. За, саяны нийслэлийн иргэдийн хурлын дарга руу оймс шидсэн хүн бол Монгол Ардын хувьсгалт намын баг чуулганы гишүүн ийм хүн юм байна. Тэгэхээр сая гэнэт дайрч орж ирээд оймс шидсэн ийм бас хэрэг гарлаа. А хамгаалагч нар бол аваад гарлаа. Уучлаарай дарга, та саяны үйлдлийг та юу гэж харав? Сая одоо тань руу оймс шидлээ шүү дээ.